За цөмийн энергийн тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлт болон бусад дагалттай хуулиудын нэмэлт өөрчлөлттэй холбоотой бид нар өнөөдөр хэлэлцэх хэсгээ хэлэлцэж байна. Тэгэхээр цөмийн энергийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Харин мэдээж найруулгын хувьд болон хуулийн зохицуулалтуудын хувьд бол нэлээд ажиллагаатай харагдаж байна л да. Жишээлбэл 5.2, 5.3, 5.4 дээр бол хоорондоо зохицуулалтаа байлгах, зөв нэр томьёогоор хэрэгжүүлэх, одоо оруулах гэдэг шаардлагын хүрээнд бол нэлээд олон ямыг харах хэрэгтэй болж байна. Нөгөө талаасаа бид нар бас одоо яг хуулинд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтүүд гэдэг талаасаа бас аюу анхаарах хэрэгтэй байгаа дээ. Гэрээ бол дараа нь энэ хуулийнхаа хүрээ хязгаарт багтаад гэрээнийхаа зохицуулалтуудыг бол нэлээд наривчилж хийгдэх ёстой бол харагдаж байна. Мөн түнчлэн дагаж орж ирж байгаа 3 хууль байгаа. Хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслүүд. За энэ дээр бол энэ 3-ыг бол гурвуулангийн шаардлагагүй хэлцэх шаардлагагүй гэж харж байна. За 1-дүгээр компани тухай хуулийн 34-ийн 5 дахь хэсэгт өөрчлөлт оруулнаа буюу энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаанд хүрэх боломжтой болгох энэ зохицуултыг оруулъя гэж байна. Тэгэхээр энийг бол гэрээний зохицуулалтаар хийгээ явах бүрэн боломжтой зүйл. Заавал энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаанд хөрвүүлээх шаардлагагүй. Өөр хуулийн зохицуулалтууд буюу өөр хэлцлийн зохицуулалтуудад оруулж ирж болох учраас ерөнхийн нөө компаний хуулийнхаа онлын хувьд өөрчлөгддөггүй энэ заалтыг бол хөндмөөргүй байна. Олон улстай угаасаа хувьцаа эзэмшигчдийн эрх ашиг талаасаа болон компаний эрх зүйн хүрээндээ энгийн хувьцаа бол өөрөө давуу эрхийн хувьцаанд хүрвдэггүй ийм зарчимтай. За хоёрдугаарт болохоор хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулъя гэсэн байна. Энэ дээр докторжуулах татварын орчин гэж оруулаад хязгаарлалттай тавих гэдэг юм л да. Энийг бол гэрээндээ бол болно. Өөрөөр хэлэх юм бол хуулийн дээр татварын орчин гэдгийг тодорхойлоо тавьсан байгаа. Тэр татварын орчин дотор өөрөө хувь хэмжээ орж байгаа, ногдуулалт орж байгаа, тийм ээ энэ бусад бүх юмуд ороод тодорхойлогдоо явцсан байгаа. Тэгэхээр энэ орчингоос яг аль хэсгүүдийн докторжуулах юм бэ гэдэг энэ хэсгийг бол гэрээндээ суулгаад явахгүй бол зөвхөн нэг гэрээн зориулаад шууд хуулийнхаа тэр докторжуулах орчингоо ингээ хязгаарлаад оруулаад ирнэ гэдэг бол буруу гэж харж байна. Яг үүнтэй уялдаатайгаар энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн дээр 61.6-1-50 докторжуулах татварын орчин гэж тодорхойлт оруулж ирээд үүгээр хязгаарлалт оруулаад байна. Тэгэхээр энэ 3 хуулийн дагалдаж орж ирж байгаа хуулийн төслүүдийг бол хэлцэх шаардлагагүй гэдэг саналтай байгаад байна. Тэгээ асуултын хувьд болохоор одоо яг энэ цөмийн энергийн тухай хууль нэмэлт өөрчлөлт ороод бид нар олборлогч болох гэдэг нь шүү дээ. Тэгэхээр олборлогч болсон тохиолдолд олон улсынхаа дүрм журмын дагуу бид нар дээр яг ямар үүргүүд нэмэгдэж орж ирэх вэ? Тэдний талаар бас мэрэгчлэтнүүдээс мэдээлэл авмаар байна. За, учрал сайд хариулт өгье. Ер нь манай одоо өнгөрсөн хугацааны алдаа гэж түрүүн зөндөө ярьлаа. Оюутлогоо компанитай одоо үүсэт байгаа маргааны нэг үндсэн шалтгаан бол тухайн үед татварын ерөнхий хуулиараа тогтворжуулах татварын орчныг ерөнхийл заасан. Ингээ хөрөнгө оруулалтын гэрээгээр аль аль татвараа тогтворжуулах вэ гэдгээ оруулж ирээ гэдэг байдлаар нэгэд өгцөн. Тэгээ одоо яриад байгаа шүү дээ. Нөгөө гэрээг тохируулаад туйл хийцэн гэд шүүмжлээд байгаа чи энэ юм. Энэ удаа бол бид нэр тогтворжуулах татварын орчин гэдг нь юу вэ гэдгийг заахтаа бол тодорхойлж өгсөн. Гол онцлог нь бол тодорхойлж өгч яг хэм одоо тэр тэдгэрийн хэмжээг тодорхойлох, ноогдуулах, төлх хэрэг зүйн зохицуулалтын бүрдлийг нь хэд ерөнхий заасан байсныг нь энэ удаа бол ерөнхийдөөс нь бол татгалзаж байгаа гэсэн үг. Нэгэсэндээ бол татварын тогтворжуулах орчин гэдэг нь татварын хувь хэмжээ, илэгдэл, хорогдол тооцох хугацаа, татварын тайлангаа гарсан алдагдлыг ирээдүйн шилжүүлэх тооцох хугацааг ойлгоно. Тодорхой зааж өгсөн. Ингэжэж эргцүү орчондоо хилцээ хийхгүй бол хит их нэгэд өчгөөр л дахиад хилцээний явцад асуудал үүсчихдэг. Тийм учраас энэ маргааныг цэглэх үүднээс нь энийг тодорхой болгож. За тэр энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болох асуудлыг хуульчилж өгөхгүй бол болохгүй байгаа гэж шалтгаан бол байгаамаа. Энэ юу вэ гэвэл компани хуулиар бол энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болон бусад үнд цаасанд хөрвүүлэхийг хориглож байгаа. Гэхдээ хууль тусгаалan зааснаас бусад тохиолдолд гэж компани хуулийн дээр өөрчлөөд цөмийн энерги хуулийн дээр энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болгож болохыг зөвхөн цөмийн энерги хуулийн хүрээнд тэр харилцааг зохицуулах дээр нь тавьж өгч байгаа. Бусад харилцаанд хамаарахгүй.
зөвхөн цөмийн энерги хуулийн хүрээнд. Яагаад ингэж байгаа вэ гэхээр 10% одоо жишээ нь Мон Атом компани 34% эзэмшлээ гэхээр 10% ингийн хувьцаатай байвал санхүүгийн хувьд хариуцлага хүлээх асуудал дахиад үүснэ. Дахиад нөгөө тал нэмэлт санхүүжилт хийлээ, өрөнгө оруулалт хийлээ гэдэг ихээр яг одоо оюудлагатай адилхан нөгөө манай эзэмшээд байгаа 10% дээр шууд нэг импакт өгж эхэлж байгаа хэрэг. Тэгэхээр бид нар ингийн хувьцаагаа давуу эрх хувьцаанд болгосноор ноогдлаа шиг авахгүй гэсэн ойлгол биш. Ноогдлаа шиг авна, тузад төлөөлөлөө байлгана. Тэгээд шийдвэр гаргалтанд оролцсон. Гэхдээ давуу эрх хувьцаа болсноор бид нар санхүүгийн үүрэг хүлээхгүй болж байгаа. Төсөл өөрөө тэр олсон хөрөнгө мөнгөөрөө санхүүжилтийг явуулахоос биш. Дахиад тэр 10% дээр өнөөдрийн тэр оюудлагын хөрөнгө оруулалт шиг 34% дээр хөрөнгө оруулалтыг үүр хүлээгээд байхгүй болно. Тийм учраас ирээдүйд үүсэх өрөөс сэргийлэх зорилгоор энэ зохицуулт бол зөвхөн цөмийн энерги хуультай хуулийн хүрээнд хэрэгжих болохоос биш. Компаний хуулийн одоо ингийн хувьцааг давуу эрх хувьцаанд хөрвүүлж байгаа заалт бол хич хүчин төгөлдөр үйлчлэнэ л гэж ойлгож байна. Давуу эрх хувьцаа ингийн хувьцаа хоёрт мэдээж одоо өөрөстэй ялгаа цааг байгаа шүү дээ. Гэхдээ аль аль нь үүрэг хүлээвэл хөрөнгө оруулж болно. Гэхдээ энэ гэрээ хэлцэл дээр яригдж байгаа зүйл нь бол хөрөнгө оруулах үүрэг хүлээхгүйгээр төрийн оролцоо 10% байх ёстой гэж одоо хөрөнгө оруулагч нарын зүгээс тавьж байгаа санал хүсэлт гэж талаас нь ойлгох хэрэгтэй. Гэхдээ энэ тэр гэрээ яригдах үедээ бол тодорхой яригдах байх. А түүнээс одоо нөгөө юун дээр давуу эрхих учраас хөрөнгө оруулахгүй гэдэг ойлголт бас байж болохгүй байх вэ гэж бодож байна. Одоо мэрэгчлийн хуулийн хүмүүс бас энэ ч юм. За манлаач юу дараг цөмийн энергийн хууль болон за энэ уран олборлогтой холбоотой үйл ажиллагаа эхэлсэн тохиолдолд бид ямар үүрэг хүлээх вэ гэж олон улсын гэрээ конвенцүүдийн өмнө хүлээсэн үүргүүд юу байна вэ? За хувийн хэшиг гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. За цацраг идэх ташид малтууд тэнд одоо шар нутгийг бид нар гаргаад авлаа. Одоо бид нар 10.4 тонн урантай эквиваленттэй 25 орчим тонн аммониум диуранат гэдэг. Энэ бол ерөөхдөө шар нутг гэсэн англилд ордог. Гэхдээ агуулга нь бол хэрцэнгүй баг 36% масын хаврантай. Тэгэхээр бид нар бол 10 тоннаас илүү шар нутгтай болцсон учраас олон улсын байгууллагуудын хүлээс үүргээр мэдэгдлээ хүргүүлсэн. Энэ бол 10-аас дээшээ тонтой баяж хүлийн хаан хадгалж байгаа, хин эзэмшиж байгаа, ямар аргаар гарч авсан гэдэг. Тэгэхээр энэ төслөл бүхэлдээ бол энгийн зорилгоор ашиглагддаг төслүүд. Монгол Улс бол олон улсын байгууллагуудын хүлээсэн олон конвенц гэрээг бол энэ үүргийг хүлээсэн. Энэ чиглэлдээ бол ажлууд нэхэлсэн. Тэгэхээр одоо бид нар бол цаашдаа энэ чиглэлийн олон улсын байгууллагын хяналтыг улс орнд хүлээж авах гэсэн үүрэг хүлээж байгаа. За улсын хурлын гишүүн